Аз жаргал. Хүн бүхний энэ амьдралын чин хүсэл, утга учир, мөн чанар. Бид гагцхүү аз жаргалтай амьдралыг л хүсч, түүний төлөө амьдарч, ажиллаж, тэмцэж бас тэмүүлдэг. Хэн нэгнийг хүлээх, очир дараалал зогсох, замын түгжрэл гээд энэ бүхэн цагийг үргүй зарж, энэ хэрээр өөрт ирэх боломжууд алдагдаж байдаг учраас бид бухимдаж, сэтгэл ханамжгүй, тайван бус болж, улмаар аз жаргалын хэмжүүр доголдож эхэлдэг билээ. Аз жаргал бол үнэндээ амар амгалан байхын нэр. Харин тэр амар амгалан аз жаргалтай амьдралын үзүүлэлт юугаар хэмжигддэг вэ? Аз жаргал гэдэг бол хамгийн түрүүнд эрүүл мэндэл байдаг гэж үү? Сэтгэл хангалуун тайван тэг бүх цаг хугацаа өөр мэдэрч чаддаг, тэрийг төлөвлөж чаддаг. Бүхэл талын юм ерөөсөө эрүүл ихээр төгсөн гэж ойлгож байна. Мэдээж найз нөхөд тэгээд гэр бүлийнхнээс аль хэмждэг гэж бодож байна. Ийм сайхан газар бол одоо хүмүүс аз жаргалгүй амьдрна гэдэг үл нэ надад бол санаанд буухгүй. Аз жаргалын хэмжүүрт IT-ийн нөлөөлөл. Зүгээр цахим дотор явж байгаа энэ цахим үйлчилгээ ер нь IT-ч интернетч гэдэг юм маань өөрөө аз жаргалын индексийг бий болгож байгаа юм. Төрийн үйлчлэгчнүүд байна шүү дээ. Одоо янз бүрийн лавлгаа, тодорхойл, дээр нь нийгмийн даатгал, гихмичлийн бүхний төртөө байнгын холбогддог тусгай зөвшөөрөл, лиценз. Эдгээр энэ асуудлуудыг хэрхэн зөвшөөрөх вэ гэдэг нь асуудал гарч ирээд энийг ямар байдлаар автоматжуулж хийх вэ гэдэг асуудал гарч ирж байна. Цахим засаглал. Цахим засаглал нь төрийн үйлчлэгийг эргэд оролцогч талуудад төргийн шуурхай хүргэх, тэдний хоорондох хамгийн үр ашигтай байнгын харилцааг бий болгоход мэдээлэл харилцааны технологиг ашигласан харилцаа юм гэж тодорхойлогддог. Тэгэхээр Монгол улс маань Гүрж болон Эстонийн загварыг одоо хийх чиглэлдээ бас залуучуудыг явуулсан. Тухайн үед миний бие болон үндэсний дата төвийн захирлынх бол бит хоёр хамт Гүрж улсад очиж энэ туршлагыг судалж исэн байна. 16 байгууллагын интернетээр бүх юмаа хийдэг юм танилцуулсан юм. 16 презентац үзүүлсэн. Аднаас харахаараа бол вебсайт л үзүүлээд байгаа шүү дээ. Тэгээд дөр вебсайт руу ингээд так такаа орохоор конопа дарахад ингээд одоо юм юм татвараа төлцдөг. Иргэнийхээ мэдээллийг олоо харцдаг. Эрүүл мэндийнхээ мэдээллийг харж байгаа. Төрийн имлэгүүд. Төрийн имлэгүүд дээр тэр имлэгт үзүүлээд энэ имлэгт үзүүлэхэд хоорондох мэдээлэл нь зөрдөг байхгүй юу? Өөрөөр хэл нэг л мэдээлэлтэй юм гэсэн үг. Гүржийн том ололт амжилт нь юу вэ гэхээр энэ технологийн салбарыг ашиглаад улсынхаа бүтээмж болон иргэдэд үйлчлж байгаа үйлчлэгээний салбаруудыг илүү өргөжтэй болохын чиглэлд анхаарад тэгээд дандаа технологийн шинжилгээүүд хийсэн байдаг. Тэгээд технологийн шинжилгээ одоо гол нарийн утга учир нь юунд дэвэ гэдэг вэ гэхээр үндсэндээ хүний хөдөлмөрийг багасгах, танд одоо хийж байгаа цаг завыг хэрэг хэмнэн чадж байна. Энэ бол автоматжуулт гэж ойлгож болно. Дэлхий дахин амьдралын зорилгыг хэрэгжүүлэхэд технологийн дэвшил асар их нөлөөтэй гэж үздэг нь Гүрж улсын манай орныг бодвол ядуу буурай, байгалийн баялаг муутай хэрнээ үүнийг хийснээр асар их хөгжлийн түлхэц хөшүүрэг болсноос тод харагджээ. Өстө үндсэд цахим засаглалыг хөгжүүлсэн тэр туршлага өнөөдөр дэлхийн номер 1 цахим засаглалыг хөгжүүлсэн орн байгаа. Эстон улсын цахим засаглал дэлхийд дээгүр байр суурь эзэлдэг. Тэд санхүү мэдээллийн бааз, боловсрол, эрүүл мэнд, улсын бүртгэл гэсэн дөрвөн том мэдээллийн санг үүсгэж чадсан юм. Өнөөдөр бид дэлхийд 7 тэрбум хүний мэдээллийг цаашаа хэлбрээр хадгалах гэж үзэх юм бол байгалийнхаа хичнээн хэмжээний модыг бид бүрэн дараа хийхөө. За технологи ашиглаад бид одоо баг одоо технологиор одоо жишээлх юм бол энгийн флаш диск ба шүү дээ. Флаш дискэн дээр одоо таны бүхэл амьдралыг тэр чигт нь хуулаад өгч болох тийм одоо том давуу талыг технологиор авчирсан байна. Судалгаанаас үзэхэд 2015 оны 12-р сарын байдлаар гар утас хэрэглэгчдийн тоо 3,68,156 бөгөөд үүнээс 1,927,797 ухаалаг утас хэрэглэж байна. Интернет хэрэглэгчийн тоо жил ирэх тусам өсч 2013 онд 840,000 байсан бол 2014 онд огцон өсч 1,962,000 харин 2015 онд 2,430,000 хүрсэн үзүүлэлттэй байна. Иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийг хялбарчилж төр иргэдтэйгээ илүү ойр болсон нь 11.1 төвийн ажил байлаа.
технологи хүмүүсийн амьдралд бодит нөлөөгөө үзүүлж эхэлжээ. Тэд олон цагаар биш, хэдхэн минутанд ажиллаа бүтээж чадах болжээ. Төрийн үйлчлэгийг зөвхөн төс машинаар дамжуулан 11 үйлчлэгийг эргэдэд үзүүлэхэд л тухайн жилдээ мөнгөн дүнгээр тооцвол 7 тэрбум төгрөгөөр тооцогдох үр ашгийг үзүүлсэн. Машиныг үндсний дата түүн 2015 оны 4 сард хүлээж авснаас хойш хөгжүүлэлтийг нь ялангуяа энэ байгууллага дотор мэдээлэл технологи хөгжүүлэлт хэлсэн бүрэн хөгжүүлэлтийн хариуцаад явж байгаа. Тэгээ одоогоор 19 ширхэг үйлчлэгээ яг идэвхтэй ажиллаж байгаа. Агаа туцыг хийц юм бэ гэхээр ядаж ингээд иргэдийнхээ цаг хугацааг хэмнэлсэн байхгүй. Одоогоор өдөрт 5-аас 7 мянган хэрэглэгч хэрэглэдэг байна. Нийт 109 төс машинаар. Төс машинаар үйлчлүүлж үтсэн. Хорон орны тодорхойлт тэгээ лоочер дараалалгүй амарл авч байгаа юм даа. Төс машин. Хаасаг болсон байна. Өөхтийнхээ мөнгөг авахгүй нэг ашиглажсэн та. Цаг хугацаа орохгүй мөлий арай амархан. Цаг алдаа тэнд дугаарлаж ингэж явах ямар шаардлага байхгүй. Төс машин дээр очоод өөрийнхөө хүссэн хэрэгцээтэй зүйлийг ерөөсөө минутын дотор гаргаад авч байгаа. 2000 гонт бол та тэтгэвэр авахгүй яаж баталдаг бай даа. Зарим нь муу очирч очиход ID гадагш. Тийм учраас тэр одоо ч юм бол тэрийг утгах юм бол ерөөсөө маш сайхан болсон. Үйлчилгээгээ цахим хэлбэрт шилжүүлэх тусам үр ашиггүй зардлаа бууруулж эргэд мөнгөө хэмнэх боломжтой болж байгаа юм. Үүнээс Монгол улс цахим засаглал хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажил нэлээд дэвшилттэй байгаа нь харагдж байгаа билээ. Цахим засаглалыг G2C буюу төр эргэн хооронд, G2B буюу төр байгууллага хооронд, G2G буюу төрийн байгууллагын хооронд, G2E буюу төр ажилтан хооронд гэж ангилдаг. Төрөөс эргэн түргэх үйлчлэгээний хүрээнд төс машиныг хэрэгжүүлж эхэлсэн бөгөөд харин төрөөс төр рүү чиглэсэн үйлчлэгээнд камерын торгуулийн систем, замын цагдаагийн бэлэн бус торгуулийн систем зэргийг дүрдэж болно. Тэгвэл эргэдээс төрд чиглэсэн үйлчлэгээний хүрээнд санал гомдлыг 11-11 төвөөр дамжуулан авдаг болсон. Харин төрөөс байгууллагууд болон эргэдэд цаашлаад төрд өөртөө чиглэсэн ажил бол нөтүс төсөл буюу нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын систем болж чадсан юм аа. Монгол улс маань 98 оноос хойш нэмэгдсэн өртгийн албан татварын хуулийг хэрэглээд эхэлсэн байдаг. Тэгтэл яг үүндээ нэмэгдсэн өртгийн албан татварын хуулийн эцсийн хэрэглэгч төлөлдөг гэдгийг саяханаас иргэд маань ойлгож эхэллээ шүү дээ. Нэг малчин хайл бид нар интернетээ тавиулъя гэж байгаа. Яац юм бэ гэсэн бид нар нөөдөөсөө 2% авъя. Бид нар тэр сургалтанд ч оролцоё. Тэр одоо хөдөөний бид нар ч бүр одоо нэг ноутбуктай болсноос овон дээр шүлжээ өрдөг тий. Тэгэхээр зэрэг одоо тэгэл бараг л овон дээрээс нэт дараа л байж юм санагдчихэж шүү дээ. Заавал төс хөрөн газар гэлтгүй хөдөө орнотын хүмүүс зөндөө азтан болж байгаа. Засгийн газраас гаргасан нөөтийн байранд гарсан шийдвэрийн дагуу манаар хэрэгжүүлэх өдрөөс эхлээд одоо нөөтийн байрантын үйлсэж байгаа иргэдэд тогтмол өгч байна. Баримтыг бүх хүн болгон авахыг хүсэж байгаа. Яг нь бүгд тэр 2% хуцааж авах учраас бүх хүн тааламжтай сайхан байгаа. Манай байгууллагын хувьд бол хүмүүсийн нөөтийн системийг маш тааламжтай хүлээж авч ирсэн. Тэгээ манайхаа бол 3 сарын 1-ээс хойш нөөтийн системийг ингэж хэтрүүлж эхэлсэн байгаа юм. Тэгээ иргэдийн итгэх оролцоо ингэж нэмэгдэх тусам технологийн хөгжлийн доголд тулгуур усур болсон баазын мэдээлэл мэн ингэ томорж идэг юм шиг нь харагдаж байна. Нөөтийн баримтын юу аппликейшнийг бол ашигладаг. Өөрийнхөө сарын хэрэглээ хинж байгаа ч юм уу те. Юунд би мөнгө зарцуулах юм бэ? Юунд ими мөнгө зарцуулж байгаа нь яг уус нэг санхүүгийн өөртөө нэг бүртгэл хийгээд. Тэгэхээр энэ техникийн энэ мэдээлэл энэ хөгжлийн гэдэг бол бид нар маш хэрэгтэй юм байх юм. Норм бол хөгжлийн. Санхүү эдийн засгийн салбар дээр хамгийн дөрөнд төр талаас харахаар татвараа зүг хараад авдаг байхын тулд нөөтс гарсан. Тэгэхээр нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын систем, за мөн нэмэгдсэн өртгийн албан татварын энэ хууль хэрэгжснээр төрд бол галт эдийн засгийг бууруулах буюу сүдрийн эдийн засгийг буураад иргэдийн оролцоотойгоор бүтэх томоохон механизм бий болчих. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь иргэдэд айл өрх бүр санхүүгийн боловсрал эзэмших юм томоохон боломжийг бүрдүүлсэн. Санхүүгийн боловсрал гэдэгт та өрхийнхөө орлогыг хичнээн дүгрвийг юунд зарцуулж байна. Цаашдаа юун дээр хэмж болох вэ гэсэн санхүүгийн тооцоол хийх анхан шатны мэдтгүүнээ авж яах гэсэн. За хоёрдугаарт нь төрөөс олгож байгаа урамшуулал айл өрх болгонд орлого хэлбэрээр очих 2% одоо урамшуулал дээр нь суглаанд оролцох энэ боломжоор иргэд мэн орлоготой болох энэ боломжийг бүрдүүлж өгсөн.
За, гуравдугаарт нь аж ахуй нэгжүүд байна. Электрон хэлбэрийн энэ цаасан баримтыг ашигласнараа аж ахуй нэгж хооронд цаасан хэлбэрээр баримтыг илгээж нэгтлэн бодох бүртгэлийн тэр зардал мөн эрсдлүүд маань хэд ихэн буурсан ийм сайхан үзүүлэлтүүдийг за төр иргэд аж ахуй нэгжүүдэд маань ингээд үзүүлээд байгаа ийм л үр дүнгууд гараад байна да. Би 6 сарын 25-нд баха зэцэгтэй ажилтны Японд дэлгүүрээд өгсөн. Тэр дэлгүүрт ороод 35 мянган төгрөгийн бараа авсан. Тэгээд тэр суглаа мэн хонжиг очсон байсаа. Боин цэлийн утасны төлбөр хийсэн 32 мянган хэдэн зуун төгрөг байлаа. Утасны төлбөр хийгээл тэр үнэтэй очсон байл. Дүүхээ хоёр худалдааны төвөөс 3750 төгрөгийн худалдаа авт хийсэн байсан. Урд нь л яг нөөтийн баримт мөнгө хотон чинь яг үнэхээр бодож яваагүй. Эхлэлгүүрийн тэнд явж бас утастай. За таа дэрүүсэд нэг атсан болсон шүү гэ. А? Итгэхгүй гэж чинь. Астан боллоо гэсэн мэдээлэл и баримт дээр өөрөө бүрийд ирсэн байсан. Одоохондоо бол яг мөнгө төргөө нэг хэрэгтэй зацуулаагүй. Аюу бодоолт хөдөлгөөд байжлаа. Төлөвсөн ажил маш их байгаа учраас. Ингээд астан болсон тохиолдол ихтэй байна аа. Ард иргэд минийгээд одоо э баримтаа бүртгүүлээрээ астан болох нь үний юм байна. Би астан болсон шүү. Бити хоошо тавиараа дор доор нь бүртгүүлээрээ гэж хэлмээрээ. Дээр бас астан болцоогоорээ ааз гэж бас хүн бас байдгийн юм ба шүү дээ. Азтан болох нийт улсуудаа энэ суглаанд оролцсон төлөө ихтгэлтэй байгаарэ. Суглаа бол үнэн байдгийм байна. Ээ баримтаа ер нь байн гавч байгаарэ. Тэ хүнд ааз гэдэг юм байдгийл юм байна. Хүнд хожороо гэж хэлээ. Ааз гэсэн юм гээд. Төрийн үйлчлэгээнүүд нь бүгдөө юу байг? Одоо цаасаа химнэт, тэ? Мөнгөө химнэт электрон байна. Иргэн юу электрон системийг аваад цаг хугацаагаар химнэт ад жаргалтай гэдэг юм уу? А программистууд нь Монгол инженерүүд байгаад а юу хэр хэмжээгээрээс тэ чадварлаг байх гэж одоо юу? Юу хүсэж та? Улсын төсвийн бүрдүүлэлт жил бүр 100% бүрдээд байдгүй. Харин энэ жил 100% бай тугай давуулан биелэгдэх багтам хэрэг тохиох энэ үхэнд байна. Улсын төсвийг тэд 120 тэрбум хүргэнэ гэж амласан бөгөөд одоо энэ хэрэгжилт 96% байгаа билээ. Жил дуусахад дахиад 4 сарын хугацаа бий. Энэ хугацаанд 120 тэрбумдаа хүрээд зогсохгүй. Түүнээс ч илүү байна гэдэгт эргэлзэх зүйл үгүй ээ. Ургамал ургахыг тэмүүлдэг шиг хүн төрөлхтний зориг бол үхэх хүртлээ өсч хөгжиж амьдрах. Технологиг хэдий ч нэ хөгжүүлнэ, төдий ч нэ дахин хизээж давтагдашгүй, тасралтгүй урсах хязгаарлагдмал нөөц цаг хугацааг зөв хуваарлаж чадна. Энэхүү боломж мэдээллийн технологиор дамжин бидэнд нээгдэж нэгэнт чадсан төдийгүй цаашлаад илүү их баялаг түүхийг бүтээх эрин үе бидний урд зурааж байна. Альва ажлын амжилт хамгийн гол нь зориглон эхлүүлэхтэй бий. Нэгэнт эхлэж чадсан ажил цааш төлөвлөгдөн үргэлжилнэ. Цахим засаглал хөгжиж байна. Гэхдээ энэ бол зөвхөн эхлэл. Аз жаргалын хэмжүүрт IT-гийн нөлөөлөл.